Өнөөдөр хүмүүс их байна. Үзүүлэхийн тулд энэ конверттай мөнгө өгөх хэрэгтэй болов уу? Хүмүүс ингэж л хурдан үзүүлдэг. Өг оочир дараад л адгасна. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээ хүн бүрт адил тэгш хүртээмжтэй хүрдэг. Эрдэнэт хүний амь нас эрүүл мэндийн төлөө ажиллаж байгаа эмнэлгийнхэн бол ахгүй. Өг. Тэгвэл шууд л орно. Үзлэгийн очер дарааллын дагуу соёлтой үйлчлүүлэх нь үйлчлүүлэгч таны үүрэг. Би өгөхгүй. Авилга өгөхгүй байх нь таны бидний ирээдүйдэд хийж буй хамгийн эрүүл зөв сонголт. Эмч эмнэлгийн мэргэжилтэн бидэнд таны чин сэтгэлийн талархал, баярлалаа гэдэг үг бидэнд хангалттай.